За тавхан өдрийн мэнд хүргэе. Цар тахлын тухай хуулийг 2-р 4-р буюу 3-р 6-р сард руу сонгох тухай асуудал хэрэгжиж байна л да. Энд сонгох тухай ярихаас өмнө асууж тодруулах 2-3 зүйл байна. 1-дүгээрт нь сүүлийн үед засгийн газараас орж иж байгаа бодлогын баримтчгууд улсын хурлын тодорхой хэмжээний бүрэн эрхт халдж байгаа шинжтэй баримтчгууд орж ирж байгаа юм шиг харагдаж байна. Жишээ нь одоо дараа жилийнхээ төлөвлөгөө ярьж байхад өмнөх жилийнхээ гүйцэтгэлийг өгдөггүй. Жишээ нь одоо ковидын хувьд 3-р хугацаагаас удаж байхад тэр санхүүжилт 5.1 их найдын төлөвлөгөө тэрний гүйцэтгэл одоо хүртэл байдаггүй. Жишээ нь одоо энэ дотор төсвийн хувьд засгийн газрын нөөц хөрөнгийг нэмэгдүүлэх тухайн хуулийн дотор явж байгаа 40 тэрбум төгрөгийг. Гэтэл энэ чинь төсвийн хуулиараа орлого зарлагыг бид нэр төсвийн хуулиараа нэмэх хориотой. Гэтэл энэ чинь төсвийн тотгол одоо бас их хурд өргөн баригдсан байхад төсвийн тотгол дээр энэ чинь суучаад дараа нь энэ мөнгийг ярихгүй төсвөөсөө өмнө энэ мөнгийг ярьчих одоо жишээ болох юм уу. Тэгэхээр энэ ажлуудын дараалал ерөөсө батлагдчих юм чинь яах вэ гэсэн байдлаар ингэж хандагддаг юм уу? Энд нэг ийм асуудлууд өмнөх тайлангууд маань хаана байна вэ гэдэг асуудлууд байна. Хоёрдугаарт нь төсвийн ковидын хувьтай холбоотойгоор өнгөрсөн хугацаанд их олон зөрчлөө тэр тусмаа хүний эрхийн зөрчлөлүүд их олон гарч ирсэн. Жишээ нь халдвар гарангууд хилийн гадна байгаа иргэдээ Монгол улс авахгүй гэж энэ ч одоо ийм эрх хэмжээ биднэрт бас байгаа үү? 22-ын товчлондор орж ирсэн халдвартай өвчтөнд энэ профессор байгаад өгч яхад оруулахгүй байсан. Энэ бүгд тэр ямарваа нэгэн тэр тусмаа төрийн албаагч тэр энэ хувь хүний эрх эрхчлөөг зөрчсөн асуудал дээр хариуцлагын асуудал өнгөрсөн хугацаанд энэ хуулийн хүрээнд болоод ер нь яригдсан уу? За 3-дугаарт нэг асуулт юм да одоо. Энэ ковидын асуудал эхэлж байхад нэг иргэний 8 сая төгрөгөөр эмчлэх асуудал яригдчихсэн. Өнөөдөр 200 мянга болчихлоо. 40 дахин хэмжирчлээ. Эн чинь өмнө нь юм хит өргөлгөн байсан гэсэн үг үү? Одоо айл эсвэл зүгээр хэлбэр төдий хоосон тоо явж байна гэсэн үг үү? Эн чинь ингээд ийм нэг жилийн хугацаанд нэг шатар сайд сайн уу ингээ ямар сайхан ковидын цар тахлын үед олон нийтийн эрүүл мэндийн чиглэлсэн үйл ажиллагааг айлуулах төвч хэрэгдлгүй түргэн суурхаа явуул цар тахалтаа тэмцэх засгийн газрын чадамжийг нэмэгдүүлэхийн хүрээнд их хурлаас энэ тахлын хуулийг баталж өгсөн гэж үзэж байгаа. Харамсалтай нь энэ нэг удаагийн үйлчлэлтэй цар тахлын эдийн засаг нийгмийн сөрөг үр дагаврыг бууруулах тухай энэ хууль үйлчлэл сонгохтоос өөр аргагүй юм нөхцөл байдлыг цар тахал бий болгож байгаа учраас цаашдаа энэ засгийн газрын цар тахлын одоо эсрэг авч хэрэгжүүлэх хариу арга хэмжээний түргэн суурхаа байдлыг хангахтай холбоотой тэр дундаа эрүүл мэндийн салбарын иргэдийн амнаас эрүүл мэндийг хамгаалах анхан шатны тусламж үйлчлэгээс эхлээ цар тахлын эмчилгээ онцлогооны үйлчлэгийг цаг алдалгүй хөрөхөд зайлшгүй шаардлагатай байгаа учраас энэ хуулийг бол бас сунгах асуудал орж ирж байгаа маа. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт бол бас хүний эрхийн одоо асуудлуудыг бүх төвшөнд хангаж ажиллах тал дээр бас онцгой анхаарч ажиллаж байгаа. За 3 дугаарт бол тэр эмчилгээний асуудлаар эрүүл мэндийн сайд хариултаа өгөрөө. За сэрэж үйлчлэх бол эрүүл мэндийн сайд асуултаар байна. За цогтгэрэл гишүүний асуултанд хариулъя. Анх 8 сая төгрөг гэдэг маань 28 хоног эмчлэгдэх ор хоногийн үг зааж өгсөн. Энэ нь ялангуяа эрчим тэмчилгээний эмч дасагт хэвтэн эмчилж байгаа хүн дээр тооцсон тооцоол байгаа. За эмнэл зүйн шинж тэмдгээ шалтгаалan хөнгөн хүнд хөндөвтөр гээд үе шатаараа хуваагддаг. Тэр үе шатанд нь тохируулсан үнийн тарифыг бид нар баталж эрүүл мэндийн даатгалын үндсийн зөвлөөр баталуулсан байгаа. Одоо хөнгөн өвчтөн 150,000. За хөндөвтөр хүн бол 3,500 хүнд нь гихмич ингээд ангиллуудыг гаргаж батлуулсан байгаа. За дахин энэ хууль юун дээр тарифын дээр нэмэлт өөрчлөлт орж энэ дээр бас эмийнхэн зардлыг тусгаж өгч одоо ингээд тарифуудын шинжилгээг бол нэмж баталж гаргаж байгаа. 4 сая
300-аар хүнд өвчтөн эмчлэг маш хүнд хүн эмчлэгдэж байсан бол одоогийн шинжилсэн тарифаар 7 сая 700 мянган төгрөгөөр эмчлэгдэхээр болж ингэ шинжилэгдэж багтж байгаа. Энд нь тухайн улаан бүсэд ажиллаж байгаа эмч ажилтны цалин урамшуулал, эрчим тэмцлэгээний зардал гэдэг бүх зардлууд бол шингээд багтсан байгаа. Ийм тарифыг бол батлан гаргасан байгаа. За одоо Батмрын хөрөг шүү. За миний хувьд бол энэ ковидын нэг удаагийн хуулийг сунгахыг бол дэмжиж